Амраа цанаа үзэгчтэй. За эрчвчээр дүүрэн энэ өглөөний та бүхэндээ гал халуун мэндийг хүргэе. За энэ Монголынхаа үзэсгэлэн байгаль дээр одоо энэ хөт асгалыг хийх болсондоо миний би ч гэсэн төлөв баяртай байна. За энэ сайхан одоо байгалийн энергийг өөрөөрөө дамжуулан та бүхэндээ хүргэх болсондоо маш их баяртай байна үзэгчтэй. За одоо зарим үзэгчд маань өнөөдрөөс эхлээд үзэж байгаа бол Belly Dance-ийн талаарх танд одоо товчхон мэдээллийг хүргэе. За Belly Dance бүжиг маань одоо ойрох дорндоос гаралтай бүжиг байгаа бөгөөд анх үүссэн түүх нь одоо жирэмсэн эмэгтэйчүүд гэсний гөрөлцөх хөдөлгөөн сайжруулдаг одоо энэхүү техникийг хийснээр Belly Dance бүжиг маань анх одоо үүссэн түүхтэй байгаа. За энэхүү одоо сайн миний үзүүлсэн энэ техникийг хийхэд эмэгтэй хүн жирэмсэн эмэгтэйчүүд хүүхдээ төрүүлэхэд маш төвхтэй засгал болж өгдгөөс гадна за ерөнхийдөө өндөр наснууд одоо бүх насныхаа энэ засгалыг хийхэд ходоод гэсний үйл ажиллагаа сайжирч за хоол боловсруулах эрхтний одоо үйл ажиллагаа маш одоо гайхалтай одоо тогтолцоонд орж ирүүлждэг байгаа дотроосоо. За энэ дасгалыг бүгдээрээ хамтдаа техникээр одоо байнга давтчих хийцгээж яана гэдэгт одоо би итгэлтэй байна. За ингээд бүгдээрээ Belly Dance-ийн бүжгийн хөдөлгөөнөөс бүтсэн маш гайхалтай цурал хичээлүүдийн нэг болох за энэхүү хичээлийг одоо та бүхэндээ заах гэж байна. За үзэгчдээ одоо миний та бүхэнд одоо заах гэж байгаа энэхүү бүжгийн хөдөлгөөнөөс бүтсэн дасгалыг хийснээр таны нуруу хүзний шоочлол одоо бүрэн арилж нурч маш гоё уян хатан болно. За ингээд бүгдээрээ хамтдаа дасгалдаа орцгоё. За амсгаа аваад 1. За нуруу аль болох сайн хотооч хөөрхтэй. Амсгаа аваад хотоосон чигтээ 2. Амсгаад хотоосон чигтээ амсаа гаргалаа. 3. Баярлаа. Амсгаа аваад 4. За дахиад явъя. 1 2 нуруугаар сайн хатагараа. 3 4 дахиад 1 2 3 4 дахиад 1 2 3 4 За энэ хөдөлгөөнийг бүгдээрээ одоо нийлүүлээд энэ техникүүдийг одоо уусгасан хөдөлгөөнөөр бүгд хамтдаа цэечний одоо тойрог хөдөлгөөн байгаа юм. 1 2 3 4 За яг ийм хөдөлгөөн байгаа. За хамтдаа зүг явъя. 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 хажуудаа гараалаа. 1 2 3 4 5 6 7 8 За одоо энэ хөдөлгөөний эсрэг хөдөлгөөн бол доороосоо одоо цэж доороосоо нурч хөдөлдөг ийм хөдөлгөөн байгаа. За энэ хөдөлгөөний хийснээр одоо мөн л доод үеийн сая бол ялангуяа одоо дээд үеийн шоочлонд төрөний хөдөлгөөн илүү одоо үр дүнтэй байсан бол одооний хийх гэж байгаа энэ хөдөлгөөн маань доод үеийн шоочлонд маш сайн нар нөлөөлдөг тасгал болдог байх шүү үзэгчтэй. За өдөр хамтдаа явъя. 1 2 3 4 эсрэгээр нь жаа та бүхэн харж байгаа. 5 6 7 8 гад 1 2 3 дагаад 4 5 6 7 8 За энэ хөдлөөс уусгаад хүчигээ хөдлөн лөө орлоо. 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 дороосоо нурлаа. 5 6 7 хурдаа нэмээ. 1 2 3 4 5 6 7 8 За сайн цэцлэх хийснээр та бүхэн нуруучин үйл ялан ингээд өөрч мэдрэгж байгаа гэж бодож байна. Маш гоё халж ирж байгаа. Зөөлхөн
одоо хүс чих рах одоо юм үзэгдэл явагддаг энэ цэцлийг хийхэд. За одоо дараагийн цэцэл маань цэж одоо салгаж хөдлөгдөг тийм одоо belly dance үндсэн техник байгаа. Зэн яаж хийд юм бэ гэхээр зэрэг талаа. Зя цэж амсгаавлаа. И нэг зүүн тишээ. За энэ чигээрээ ингэж түлхэх байгааг та бүхэн харах хэрэгтэй. Тэгж үйл ялг эргүүлээд хаах сэрүүлээд нэг. И хоёр тишээ. И гурав. И дөрөв доошо. И тав. Зурга. Долоо. Нэ. Нэг. Хоёр. Гурав. Дөрөв. Тав. Зурга. Долоо. Нэ. И хурдан нэмээд нэг. Хоёр. Гурав. Дөрөв. Тав. Зурга. Долоо. Нэ. Нэг. Хоёр. Гурав. Дөрөв. Тав. Зурга. Долоо. Нэ. Нэг. Хоёр. Гурав. Дөрөв. Тав. Цэжир тариг зурлаа. Нэ. Нэг. Хоёр. Гурав. Дөрөв. Тав. Зурга. Долоо. Хурдаа. И. Нэг. Хоёрын таван. Гурав. Дөрөв. Тав. Зурга. Долоо. Нэ. Хажуун саруулъя. Гурав. Дөрөв. Тав. Зурга. Долоо. Нэ. За энэ сайн заасан хөдөлгөөнийг одоо бүгдээрээ баруун талдаа хийцгээе. 5, 6, 7, 8, 1, 2, 3, 4, дошо, 5, 6, дэше, 7, 8, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 1, 2, 3, 4, 5, 6, 7, цэж тойргоглоо. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 1, 2, 5, 3, 4, 5, 6, 7, 8, 1, 2, 하지는 사라지? 5, 6, 7, 8, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. За үзэгчдээ дараагийн цэцэл бол одоо тайл хавар одоо маш гоё галбирчуулж өгдөг юм тасгал байгаа. За та бүхэн маш гоё гайхалтай нарийнхан бэлхүүсийг бэлгэлнэ гэдэгт би итгэлтэй байна. За бүгдээрээ бүсгэж өгдөө хамтаа дагаад хийгээрэй. Гараа атгаад 5, 6, 7, 8, 1, 2. За ташаа хөдлөхгүй байгаа та бүхэн харж байгаа. Та хөдлөхгүй. Бүгдээ чантараа 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, хурдтай 2, 3, 4, 5, 6, 7, 8, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. За амсгаавлаа. Амсгаавлаа. И баруун талдаа барьлаа. За гараа тоогоо ингэж нүүлж болохгүй. Тоо чангалаарай. 4, 5, 6, 7, 8 амсгаавлаа. И барьлаа. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. За үзэгчдээ дараагийн тасгал маань өгзөг гүн шилбэн одоо зэрэг шууд ордог юм тасгал байгаа. За үзэгч та бүхэнд одоо хэлэхэд эрүүл агаарт хэрэв энэхүү одоо тасгал хөдөлгөөнийг хийх юм бол та бүхний биед одоо маш одоо сайн нар нөлөөлж та бүхэн маш дотроосон маш гоё одоо эрч хүчээр дүүрэн энергийг авч бас эрүүлчих байгаа шүү үзэгчтэй. Та бүхэн эрүүл агаарт тасгалаа хийцгээж байгаарай үзэгчтэй. За үзэгчдээ дараагийн тасгалыг
Хөлтөө ерөөхдөө мөрний хэмжээний зайтай одоо зогсох ёстой анхаарах хэрэгтэй. За бүгдэрэг мөрний хэмжээний зай аваад за хөлөө яг чигэр нь урагшин тавиад бүтүүлээрэ. Баруун хөл бүтүүлээрэ. Зүүн хөл өсгий газраас өргөөд үлбэ дээрээ зогсно. За өвдгөө чангалаад гизээд даад за бүх булчингуудыг чангалж өгөрөө бүгдээрээ гизээд дараа өгцөг гоё шилтми булчингуудыг чангаллаа. За эндээсээ өргөжүүлээд тшаанд гараалаа. 5 6 7 8 1 2 2 3 үсгийн газар тавихгүй шүү. 4 үсгийг хараараа та бүхэн 5 2 6 2 7 2 8 2 1 2 памп явлаа. 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 барьлаа. 1 2 3 4 5 6 7 8. За жоохон буслоо. За гойны булчинлуу, өгзөгний булчинлуу маш их одоо мэдрэгдэж байна. Одоо өөрт за та бүхэн ч яг энэ мэдрэмж одоо бас төрж байгаа х гэдэгт итгэлтэй байна. За одоо бүгд зүүн хөлнийхөө үлмийнээс татлаа. За гараараа тэнцвэр аваад гойны булчин суллаад үгүй. За чөлөөтэй гаргаад хамаарлаа. За зүүн хөлөө хажуудаа тавиад баруун өвдгөө нуглаад өвдгөө жигээд за хүлээт илгэж өгнө. Энд дээр амсгаа авлаа. За шалаа. Хүлээ сайн итгэж өгөөрэй. За мөн адилхан дасгалыг бүгдээрээ зүүн үл аваад тавиад баруун үлийн үлмийг одоо өсгий газраас өргөөд за хийцгээе. 5 6 7 8 1 2 2 2 3 яг доош сууш шүү бүгдээрээ. 4 2 5 нуруу цих 6 2 7 2 8 2 1 2 2 2 булчингуудаа чангалаараа. 2 4 2 5 2 6 2 7 2 8 2 1 памп явлаа. 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 барьлаа. 2 1 2 3 4 5 6 7 8 зөөлөн босоо. За зүүн талтай гараараа тэнцвэр авлаа. И үлмийнээсээ зөөлөн татаад гойны булчиг суллыг бүгдээрээ амсгаагаа удаанаар гүнзгий авч гаргаад хамарцгаая бүгдээрээ. За баруун хөлөө урдаа тавилаа. Зүүн өвдгөө нуглаад амсгаавлаа. И амсгаавлаа. Барьлаа. 1 2 3 4 5 6 7 8. За золонд ивэд. За үзэгчдээ та бүхэн бидний одоо зүгээс өгсөн тасгалууд маш их таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Та бүхэн илүү ихийг одоо мэдж авахыг хүсэх юм бол доор хуцаар одоо холбогдож бидэнтэй ярьж одоо нарийн мэдээлэл авах боломжтой шүү үзэгчдээ. За дараагийн хичээл хүртэл түр баяртай.